Улаанбаатар хот маань өдрөөс өдрөд өнгөний юм илүү залуу, илүү өрчөвчтэй, илүү өнгөлөг болж байна. Ялангуяа шөнийн Улаанбаатар маань их гэрэл гэгээ ихтэй өнгөлөг байгаа. Зурагчид бидний хувьд гэрэл зургийнхаа дурангаар Улаанбаатарынхаа өнгө зэмжийг авахд илүү таатай байгаамаа. Шөнийн гэрэл зурагтай төгс осолтой нэгэн гэрэл зургийн төрөл бол light painting буюу гэрлээр зурх урлаг юм. Тэгээд би та бүхэндээ light painting-ийн талаар учин танилцуулъя. Нэгэн тухайд ярихад бол ерөнхийдөө ямар нэгэн байдлаар заавал мэрэгжлийн өндөр түвшний техник хэрэгсэл мөн зурагчны ур чадвар их шаардлагатай биш. Ерөнхийдөө тухайн зургийг авч байгаа хүний өөрийнх нь уран сэтгэмж мэдрэмжээс их шалтгаалдаг гэж хэлж болно. За хамгийн ихний хэлж мэдээж бид нар камерын тухай ярина. Камерын тухайд бол дээр тохируулган дээр байдаг M буюу manual эсвэл B буюу bob гэсэн тохиргоотой камер байх шаардлагатай. Ингэснээр та гэрлэр тухайн дүрсээ эсвэл үгээ бичиж явах тохиолдолдоо хөшгөө нээлттэй орох боломжтой. Энэ модуль заавал камерын дээр байх шаардлагатай. Light painting-ийн хамгийн гол зүйл бол мэдээж энэ tripod буюу хөл. Тухайн бичлэгийг зургийг авч явах явцад камер ямар ч хөдөлгөөнгүй байх ёстой. Мэдээж дараагийн нэг чухал зүйл бол бидний ашиглах гэрэл маань байгаа. Та юу зурхыг хүсч ин тэр хэрэгээрэл тэрнээсээ шалтгаалаад гэрлээ сонгох боломжтой. Магадгүй танд гэрэл байхгүй ч гэсэн та гар утасныхаа арын видео гэрлийг ашиглах боломжтой. За ингэ зургандаа гарцгаая. Бидний нугарач тав очир болон Монгол улсын отгон мис Аномани гэж байна. Алт мэн амжилттай өгч энэ одоо ингээд анугаараа зур зурулцгаая. Амжилт хүсье. Баярлалаа. За ингээд миний би анх удаа гэрлэр зур үзлээ. Надад үнэхээр сонирхолтой, дээрээс нь кул байла. Аа зурга зурж байгаа залуус зөвлөхөд хамгийн гол нь модод болж байгаа хүн өөрөө ямар ч хөдөлгөөнгүй цаг хугацаа зогссон мэт байх нь хамгийн чухал юм байна. Залуусаа сая light painting гэдэг талаар энэ гэрлээр зурх үзүүлбэрийг төрч үзлээ. Тэгээд залуустай хамтар зөвлөхөд энэ сайхан хотын юм сайхан гэрэлтэй ийм газрыг сонгож одоо light painting төрч үзэх юм бол илүү үр дүнтэй болоо. Та бүхэн дэмжлэг хүсье. Tiger Brand-с залуу уран бүтээлчдийг дэмжиж олон улсад туршлага солилцох боломжийг олгодог Tiger Translate гэдэг хөтөлбөр байдаг тийм. Тэрний энэ жилийн чиглэл маань бол Street Neon гэдэг хөтөлбөрөөр явагдаж байгаа. Наадмын хүрээнд би таахын өнөөдөр зааж өгсөнтэй адилхан light painting чиглэлээр зураг аваад оролцох боломжтой. Маш гоё тэмцээнийг зарлаад байгаа шүү залуучуудаа. Та бүхэн өргөнөөр итгэвч оролцоорой. Мэдээллийг авах эсвэл доорх хаягаар аваарай.